Коронавирусын хэд хэдэн төрлийн төрөвчлсөн онцлоор зарагдж байна. За зарим нь олон улсын байгууллагаас хэрэглэхийг зөвшөөрсөн баталгаатай онцлоор бол за зарим нь стандарт хангаагүй за хэрэглэх зөвшөөрөл аваагүй онцлоорууд байгаа юм а. За тийм учраас шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас 7 өдрийн хугацаатай хяналт тавьж баталгаагүй онцлооруудыг нийтэд зарлахаар болсон байна. Шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас энэ 7 өнөрт коронавирусын түргэвчлсэн уншлуурд хяналт шалгалт хийхэр болсон байна. За учир нь түргэвчлсэн уншлуурын хариу нь буруу гарч хэрэглэгчдэд хохирол учирч байна гэсэн гомдол хэрэглэгчийн төлөө газарт олон иржээ. Энэ дагуу хяналт шалгалт хийхэр болсон байна. Монгол улсад дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвшөөрөлтэй эсвэл эмнэлгийн хэрэгсэл хяналт зохицуулалтын газрын зөвшөөрөлтэй худалдаалах учиртай. Гэтэл ямар ч зөвшөөрөлгүй эмийн сан болон сахим орчинд түргэвчлсэн уншлуур худалдаалж байгааг таслан зогсоно гэлээ. Бид нар бол энэ уншлуурын холбоотой асуудлуудыг яаж хандж байгаа вэ гэхээр шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар дээр авсан уншлуур нь өөрөө хэрэгцээ шаардлага хангахгүй байна гэдэг гомдлууд ирж байна. За тохиолдох юм бол тухайн уншлуур нь эрэг хүнийг сөрөг гэж онцолж байна. Сөрөг хүнийг эрэг гэж онцолж байна. Үүнээс болоод бас тодорхой хэмжээнд амьдрал ахуйгаа алдаж байна. Эргээд одоо хавтагч гээд ингээд бусад хүмүүс боловсралтанд 7 хоног хамжиг гэдэг юм гомдлууд байгаа. Өнөөдөр холбогдуулаад манай байгууллагаас бол энэ эмнэлгийн хэрэгслийн янз бүрийн газартаа хамтарсан янз шалгалтыг өнөөдрөөс 7 өдөр хугацаатаа гаргаж байна. За өнөөдрийн гарсан янз шалгалтын хүрээнд бол бид нар эмийн сангууд болон хангамж нийлүүлэгч бусад бодлооны төвүүд дээр янз шалгалтын үйлчилгээг явуулна. А үүний хүрээнд бол тэр тухайн онцлоор нь өөрөө зайлшгүй шаардлагатай хангаж байгаа юу, хангахгүй байгаа юу, хэдэн төрлийн онцлоор бодлоо гэж юм. Бүртгэлтэй хэдэн компани, бүртгэлгүй хэдэн компани гэдэг бүх нэрийн мэдээлэлүүдийг бид нар гаргаж байна. Цаашдаа бид нар энэ онцлог гэдэг зүйл маань өөрөө жишээлэн бол вирусны хэсэг юм бүртгэж явж байгаа. Тэрнтэй адилхан энэ онцлог нь өөрөө их үсэр болж байгаа учраас онцлогыг бол зайлшгүй бүртгэх ёстой юу эсвэл бүтэхгүйгээр одоо энэ худалдаа үргэлжлүүлэх үү гэдэг дээр бас тодорхой хэмжээний зэрэг тавих шаардлагатай гэж манай байгууллагын зүгээс харж байгаа. Үүний өрөөнд бол шаардлагатай илүүсэн гэж хэлж байна. Хяналт шалгалтаар зөвхөн эмэн сан гэхгүй цахим орчинд зөвшөөрлөгүй худалдаалж байгаа иргэдийгч хамруулан шалгана хэлээ. Шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас баталгаагүй уншлуур нь халдвар тараах эрсдэлтэй гэж үзэн ийхүү хяналт шалгалтыг эхлүүлжээ.